намайг минжмаа гэдэг. Би сэтгэл зүйч. Эзэмшсэн мэрэгчлэрээ энэ нийгэмд ирэг нөлөөлөл үзүүлэхийг хүссэн болохоор хаана миний мэрэгчл хамгийн их хэрэгтэй вэ гэх асуултыг өөртөө олон удаа тавьсан. Хариултаа ч олсон. Энэ бол хамтарсан баг. Ингээд үдсэлэнд охид бүсгүүд та бүхэндээ Солонгосын номер 1 маш гайхалтай чийгшил өгдөг ийм гой бүтээгдэхүүнийг танилцууллаа. Ингээд захиалга маань мэдээж эхлэж байгаа. Та бүхэн маань захиалах бол чат бичээрэй. Аа за комент уншия. Аа тийм тийм хүргээд өгнө. Хот дотор бол хүргэлт өнгөө. Хөдөө орон нутагт бол унаан тавиад өгнө. Үнэхээр гой чийгшил өгдөг маш гой бүтээгдэхүүн байгаа. За ингээд лайфта маань үргэлж хамт байдаг охид бүсгүүд та бүхэндээ маш их баярлалаа. Тэлгүй яах вэ? Захиалга яг одоо өгч байна. Ингээд өнөөдрийн лайваа бүгдээрээ хамтдаа бас өндөрлүүлцгээе. Мэдээж та бүхэн маань захиалга өгөөрэй, чата бичээрэй. За ингээд үргэлж лайфта маань хамт байдаг охид бүсгүүд та бүхэндээ баярлалаа. Дараагийн лайваар уулзлаа. Тэр баяртай. Хайртай шүү. Яава. Энэ нэг юм чин дохой зангаагаар яриадах юм. Хүүхдтэй. Хой, цолмоо. Цолмоо. Чонгор дараагаар нэг хэсгээ хаалгач. Энэ хүмүүс маань болохоор хамтарсан баг нэг мэдэлсэн болор. А бид нөгөө хүслийн бэхжилттэй иргэдэд зориулсан сургалц зохион байгуулах гэж байна. Тэгээд танаа өхнийг сургалтанд хамруулж өгнө гэж явна. Төлбөр нь нэг. Сургалт маань үн төлбөргүй. А гим тэргээс үржлэн сэргийлэх зөвлөл хамтарсан баг хамтран зохион байгуулж байгаа болтой байгаа. Манайх хүүхдээ явуулах боломжгүй. Ахад зүгөр. Зүгөр ээ яав гэж. Охны чинь нэг сургалтын цаавал суу гэдэг байна. Ямар сургалт вэ? Тэгээ тэр хороо мороноос зохион байгуулж байгаа ч гэнаа. Төлбөр нь хэрэгтэй тах юм. Ямар үнэтэй гэж? 600 мянга. Наад бол ямар ч боломж байхгүй. Чи тэгээд нэг эцэг шүү ухаантай юм бол иймэрхүү асуудал зөвцүүлчих юм аа зүтээ. Цалин уусаар буугаагүй. Тэрнтэй хэзээ хэрэгтэй байна? Юу яриад байгаа юм бэ? Сургалт нь нөгөөдөр гэсэн. Тэгэхэр чин тэрнээс өмнө төлбөр өгөөд надаас тэгэхэд лай болт юм байгаа зүтээ. Чи яг удаа олоод зохицуулаад өгөөдөх. Цалин бууцсан байсан бол ч хамаа алхалтай.
Би өгөн сар болох охиныхоо тэтгэмж юм гээч ямар шилжүүлдэг штэ. Тэгээд нэг 5 цаас илүү гарах юм бол би чамд байгаагаа аваачаад өгдөг үстэ. Одоо би боломжтой байсан бол хамаа хаалга. Нэг тоо нь хүлээч болохгүй юм аа. Угаасаа өгсдөө мочи өглөхгүй яадий. Чи яг одоо олоо зөвхөөрөд өгөөдөх. Би өрн чамаас нэг гуйж говшаад ахын бол байхгүй шүү. Наад арчаагүй байдлыг чи төмөө олонд дэлгэ төхөр өстө чамаа яаж хөвшиг болохыг чи харъя л да. Ямар арчаагүй юм бэ? За манайхаа ороод ирээрээ. Энэ хараа. Энэ хараа. Хүмүүсээ нэг хардаа. Хөгжлийн бэрхшээлтэй охиноо сургалтын суулгамаар байна. Төлбөрийг өгөөч гэсэн чинь өх мөнгө байхгүй гинэ. Энэ хараа байж байгаа энэ гөлөгөд байж байгаа энэ хүнийг хардаа. Энэ газар ажил хийдэг гэж байгаа аахгүй юу? Тэгсэн ирнэ. Тэгсэн ирнэ. Охиндоо зарцуулах 5 төгрөг байхгүй гинэ. Ямар арчаагүй. Хүмүүсээ шаардлаа дүүрээ. Чи наадха болчих шээ талмаа тэхүү. Юу яриад байгаа? Хойдо зүгээр наад биш. Тэргүй ярилцсан тэхүү. Эсвэл энэ газрын цалин мөнгө нь өгдөг юм уу? Эсвэл би ороод эсвэл авах уу? Яах уу? Наадха болчих. Яа я болохгүй. Гүн чи уцмаа захгүй даа. Яагаад байгаа? Би эсвэл охин өсөхгүй те. Ядар чи хоо ганц би эмэгтэй байхгүй юу? Тэгэхэд энэ хүн ийм арчаагүй байгаа байхгүй юу? Хардаа бас ажил хийдэг гэдэг байгаа. Ийм уухай. Гэмт хэрэгэс урдчсан сэргийлэх хамтарсан багийн дараагийн хилцэх асуудал бол сургуулаас завсардаад байгаа. За сонсголын бэрхшээлтэй цолмон гэдэг охины тухай. За эхлээд багийн гишүүдэд нийгмийн ажилтан мэдээлэл өргөчий тийм ээ. Манай орны 47 дугаар гудамжны 50 тоотой орсон суудаг. Уг охин маань 9 настай. Тэгээд одоо 4-р анги ахстай байсан боловч 1-р анги төгсөө сургуулаас нь гарах чаддаг. Гарах чад гэсэн юу гэсэн үг вэ? Ээж, хойд, эцэг дүүтэй гамд амьдардаг. Урд нь өөрийнхөө төрсэн автай байхдаа 1 жил тусгай хэрэгцээ төгтөө сургуульд явсан. Тэгээд гэр бүл саснаас болоод хойд, эцэг, ээж хоёр нь сургуульд зөөхгүй хол байна гэд сургуульд явуулах байна. Уул нь унаатрыг машинтай айл. Бид урд нь хэд хэдэн удаа уулзаж шаарлаг тавьсан боловч юусоо хүлээж авдгүй. Очихоор өмнөөс хашигчаад орилждаг нэг ийм нэг айлтай болчиход байна. Тэгээд бас хичээл сургууль завсралтаас гадна бас давхар гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байж болцсон шүү гэж бид бодоод байна. Ер нь та нэг очиад уулзаад үцхэн. Тэгээ би нэг очие. Та надад харин гэрийн хаягийг нэг тодорхой бичээд өгч. Ээжтэй нь ганцаарч нэг бол цаадаг. Оо, сахалсан хүүгээ. Яг хурдан хийлтий. Яснаа. Нааш миний юм машин барьж байгаа мó. Сайн байна уу та? За сайн байна. Таныг Алима гэдэг үү? Тий. Би харин таны охин Цолмонгийн сургууль соёлын талаар тантай ярилцах гээд. Гүй та нар ч удаа яасан завтай зайтай хүмүүс вэ? Өөр хийх ажил байдгүй юм ааш юм бэ? Хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд сураад, уншаад, бичээд сурчлаа. Одоо тэ өөр яах гээд аа? Яа тийм дахин дахин ирээд ийх юм. Хүүхдийн хөгжил чинь ганцхан сурах бичгээр хязгаарлагдахгүй шүү дээ. Би гарах гээд одоо яар чи юу яриад байгаа би чи та надтай нэг хэдэн үг сольчихош тэхүү Thank you.
Оргоо ууш дуудаад байна шүү дээ. Амаг дуудаад байна. Хоошил орчинд юу болж байгааг мэдчихэж байгаа юм шигтэй. Бид чинь бас энэ бизнесийг босгох гэж чамгүйл олон жил зүтгэлээ. Цаашид ийм асуудал гаргаад баймаргүй байна. Тийм болохоор тантай хамтарч ажиллах боломжгүй л болж байна. Гэв цагарлаа. Би тэр хүнийг тийм юм хийнэ гэж бодсонгүй. Үгүй тэр нь ингэж сөрхийн газар авах гэж бодсонгүй. Үгүй би болдог бол би ахиад л аяар энэ хийгээд залруулах явуулж болт юм болов. Дэмий үздэй. Дайрн дээр давс нэмээд яах вэ? Би удаа ажиллах уулах юм бол. Охны хот төмч өгч чадахгүй. Хүн та намайг ажил дээр алдаа харгадахгүй. Мэдчихлээ ямар та. Тэр ч тийм л дээ. Гэхдээ цаашид ийм явдал дахиж давтагдахгүй гэх баталгаа байхгүй уу? Тийм болохоор одоо нэгтлэн дээр очиод гин талагдсан мөнгө бодголоод авчих. Энийг бүр шинээр авч солихгүй бол болохгүй болсон байна. Оо, баларсан юм бэ. Мөнгө байхгүй шүү дээ. Энийг групп нь маргааш буун юм шүү. Буун л та. Тэгээ. Таац. Тэгээ. Юу хийж байгаа? Оо чи яах гэж ирсэн юм? Эзэнгүй байд орж ирж байгаа юм шиг бүр аа. Өөй, зайл гэж чи чамаг. Зайл. Зайл гэдэг юм шиг. Яагаад уухан тааж? Юу надад? Хүсэ хуваалцаж тээ. Thank you.
Бид бүхэн хүүхэд толгойсон гэх мэдээллийн дагуу сонгон эрхэн дүргийн 3 дахь хэлтсээр ирээд байна. Одоогийн байдлаар тухайн эргийн холбогдогч нь охины төрсэн эцэг гэсэн мэдээлэл яваад байна. Тус эргийн талаар та бүхэндээ хүргье. Сүүлийн өдрүүдэд олон нийтийн сүлжээгээр болон сошиалд булгаалагдсан гэх охины тухай мэдээлэлүүд бас нэлээдгүй явлаа. Тэгэхээр энэ тухай мэдээллийг та бүхэн хүргье. За, булгаалагдсан гэх цэ охины төрсэн их иргэн аа хөгжлийн бэрхшээлтэй охиныхоо сурч боловсрох эрх, нийгмийн харилцаанд орох үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх гэх мэт үндсэн хуулиар олгогдсон язгуур эрх ашгуудыг удаа дараа ноцтой зөрчиж, түүгээрч үл барам, гэр бүлийн хүчирхийлэл үүлддэг байсан болох нь за хохирогчийн өөрийнх нь болон хүндлэнгийн гэрчүүдийн мэдүүлгээр батлагдаад байна. Охижин тантай хамтдаа амьдрмаар байна гэсэн хүсэлтэй гаргасан. Тэгэхээр таны асран хамгаалах эрхийг сэргийхийн төлөө бид хууль эрхцээ зөвлөгөө тусламжн дээр зөвлөгөө өгч анхаарах болно. Бид чинь бас сум дүүрэг болгон тийм хамтарсан баг байдаг тэр болгон мэддэг юм байна шүү дээ. Та бүхэнд маш их баярлалаа шүү. Амжилттай. Гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулинд заасны дагуу Монгол улсад нийт 9 дүүрэг, 240 хороо, 21 аймаг, 330 суманд нийт 765 хамтарсан баг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх гэр бүлийн хүчирхийллийг таслан цогцоохын төлөө ажиллаж байна. Хэрв таны эргэн тойронд хэн нэгэн гэр бүлийн хүчирхийллийн ямар нэгэн сүдэр тусч байвал та хамтарсан багаас зөвлөгөө тусламж аваарай. Бид хүчирхийллийн аль ч хэлбэрийг хүлээн зөвшөөрч хүлцэхгүй.